Тэгээд 8 сарын 25 бол тав мэдж байгаа бүх ихтэй сургууль болон ерөнхий сургуулийн сургуулиуд цугалж одоо бүртгүүлдэг юм өдр байгаа. За залуучууд оюутнууд маань үндсэндээ тухайн тухайн сургууль дээр төвлөрдөг юм өдр. Тэгээд энэ өдөр нь бас бид нар босрлын яамтай хамтраад мөн одоо бас толгойдох одоо залуучуудын төрийн болон төрийн ус байгуулалтад хамтарч байгаад энэ өдөрт нь бид нар одоо томоохон арга хэмжээ бас яг одоо хаалтын маягаар зохион байгуулалтыг хийж төрүүлж байгаа. Тэр хүмүүсийн талаасаа ч гэсэн Монгол улсын хүмүүс залуу хүмүүсийн эзэлдэг хувийн жин өндөр байдаг. Тэгэхээр зэргийн шилжих хөдөлгөөний хэв маягийг ингээ хараад үзэхэд ихэнх залуучууд бол улс төрийн эдийн засгийн ядуурлын улмаас эсвэл одоо амьдралын сайн сайхан илүү боломжийг бол хайж одоо шилжих хөдөлгөөнд оролцож байгаа. Гэхдээ энэхүү одоо янз бүрийн тулгунтсан бэрхшээлтэй асуудалтай тулгарч байгаа боловч шилжих хөдөлгөөнд оролцсон залуучууд маань улс орныхоо эдийн засагт маш чухал одоо хувь нэмэр маш чухал хүчин зүйл болж байгаа гэдэг юм бид нар бас зөв олж харах хэрэгтэй. Тухайн одоо амьдарч шилжин суулсан улс орноосоо өөрийнхөө улс оронд маш чухал одоо ур чадвар мэдээллийг бол эргүүлж авчирч байгаа. Улс дамжиж явж байгаа Монголын залуучуудын асуудлыг хэрхэв гэдэг энэ чиглэлээр бид нар бас одоо бодлого юм болоод үйл ажиллагааныхаа чиглэлүүдийг хандуулж эхлүүлж байгаа шүү гэдгийг одоо залуучуудаа мэдэгдэж байгаа маа. А энэ жилийн 8 сарын 25-ны бас гол сэдв нь ерөөсө хөдөлмөр хөдөлгөлт гэдэг сэдвээр бид нар илүү их төлхөө ажиллая гэдэг энэ одоо чиглэлээр бид 8 сарын 25-ныг бас онцолж байгаа гэдэг дуртай хүсэж байна.